Бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Та ийшээ зогс. Би мэс заслын тасагт асрагчаар ажиллаад 3 жил болж байгаа. Бид эмчтэйгээ, сувилагчтайгаа нэг баг болж ажилладаг. Бид нарт 5 жилийн нэмэгдэл гэж өгдөг гэж та нар бодож байна уу? Үгүй шүү дээ. Бид нарт 5 жилийн нэмэгдэл өгдөггүй. Жолооч, тогооч, асрагч өгдөггүй. Бид нар хардаа шөнөжингөө эмч нартайгаа зогсоод 3 цаг хэдэн цаг тэр хүний хагалгаа дуусан дуустал тэр өрөөнөөс гардаггүй. Дуусан дуустал тэр хагалгаа дуусаад тэр хагалгааны бүх юм болоод өвчтөн тэр орон дээрээс гараад тэр тусдаа баастай юм үлдэнэ, бид нар тэрийг угаад цэвэрлээд тэр хагалгааны өрөөг ариун байдлаар нь дахиад дараагийн хүн ирэхэд нь тэрийг ариун байдлаар нь байлгахын тулд бид нар шөнөжингөө ажиллаа хонодог. Би одоо хоёр хүүхэдтэй залуу гэр бүлийн төлөөлөл. Надаас 20 30 жил ажилласан хүмүүс зөндөө байгаа. Тэгээд та бүхэндээ бас энэ өдрийн мэндийг хүргээд бид нар ингээд цалингаа нэмүүлье, бас туулдаж байна. Бүх эмнэлгийн ажилчдад ингээд амжилт хүсье. За, энэ цэцтэй баярлалаа.